Намайг зөвлөж. Нэг тархан юм шиг. Тайлбарч. Сая яаж 100 өдөө амар болцсон. 아, 아직 안 되는 거야? 아직 시작이야? 앉으세요, 앉으세요. 그렇구나. 나 지고 있었지. Болно гэсэн. За, энийг өнөөдөр туршиж үзэх гэж байна. Солонгосын Канод брендийн энэ хумсны энэ тамга болон будаг бусад бүтээгдэхүүнүүдийг ингээд бид нар туршиж үзэх гэж байна. За, тэгээ би эхлээд хумсаа ингээд будчихсан байгаа. Миний будсан юм байна. За, тэгээд амарчлаад хумсаа эхлээд будаад хатаачихсан байна. За, тэгээ энэ дээр одоо энэ тамгыг хэрэглэж үзэх гэж байна. Тэгээ энийг одоо хэрэглэснээр бид нар одоо заавал гоо сайхны салонд очихгүйгээр маш амар хялбар, маш хурдан аргаар одоо ингэ хумсан дээр одоо зураг, одоо дуртай дүрсийг гаргах боломжтой болж байгаа. За, тэгээ ингээ хамтдаа туршиж үзцгээе. За, та бүхэн ингээ сайн хараад аваарай. Энэ ингээд тамга гаргах ч юм уу. Нэг ингээ цэвэрлэж. За, нөгөө хусдаг юм маань хусуур болж байгаа ч.